хурлын дарга гэх юм гүшүүтэй. Монгол Улсын Үндсэн хуулийн 39-р зүйлийн 4-р хэсэг, Монгол Улсын Засгийн газрын тухай хуулийн 22-р зүйлийн 1-р хэсэг, 29-р зүйлийн 1-р хэсгийн 2-р заалтыг тус тус үндэслэн Төмөрөөтрийн аюул цайхныг Монгол Улсын Засгийн газрын гишүүн хөдөлмөр нийгмийн хамгааллын сайдын үүрэгт ажиллаж чөлөөлөх захирамж гарч байгааг танилцуулж байна.